За, бид хоёр Ташкент руу явлаа. За, Ташкент. Унтлахын автобусаар явна. Тийм, унтлахны автобусаар одоо автовокзал руу явж байна. За, тэгээд Маргааш өглөө очино. Маргааш өглөө очино, 9 10 цагийн үед очих болов уу гэж бодож байна. Тийм. Бид гурав ингээд явж байна даа. Бид вокзал дээр нь, автовокзал дээр нь хүрээд ирлээ. За, Өрөмч явах автобуснууд л аягүй их байдаг юм байна. За, энэ Ташкент явах автобуснууд байх шиг байна. Өрөмчи Алмата гэж байна. За, Алмата, Ташкент. Поздоровайся. За, ингээд бид гурав Алматагийн автобусны буудал дээр нь ирлээ. За, бид хэд юугаа автобусаа хүлээгээ сууж байна. Унтлахны автобусаар явах гэж байгаа. Унтлахны автобус нь Алмата Ташкент унтлахны автобус 10 10500 тэнгэ. 10,500 тэнгэ. Буюу 80 84 мянга Монгол мөнгө. 84 мянга. За, суудлынх нь болохоор 8500 тэнгэ. 8200 чөлөө. Тий? Тийм, суудлын гэж хоёр автобус явдаг юм байна. Өдөртөө, тийм ээ? Тийм. Тийм. Тэр нь болохоор нэг 70 хэдэн мянга юм уу даа, тийм ээ? Монгол мөнгөнд шилжүүлээд. Тийм байна. Тэгээд маргааш өдөр юунд хүрэх юм байна? Ташкентэд. Өглөө бүр очих юм шүү. За, нэг 8 9 цагийн үед ч юм уу, тий. Тэгж очих юм шиг байна. Тийм. За, тэгээд одоо автобус, унтлахны автобусанд нь тэгээд амраад сайхан явна даа. Тийм. Тэгээд сонирхолтой байна. Одоо л бас яг жинхэнэ аялал эхэлж байна бид хоёрын хувьд. За, тэгээд бүх юугаа хүргэх болно, тийм ээ, мэдээллүүдээ хүргэх болно. За, бид хоёрын аяллыг дэмжин одоо ивээн тэтгэгч Моли Мелон. За, төгс замт ая тухтай орчин. Таныг Моли Мелон Irish Pub-нд угтаж байна. Баярлалаа. Баярлалаа. Түр баяртай..